нилүүдэд байгаа юм байна л да. Аа то байх яах вэ? Харахгүй түн олтоод ихтэй ирэхгүй. О байхт. Атлаа миний ага. Гатхуутэй. Харахгүй түн хайт дээр юм лөө. Байх. Хачид руу та. Хачид руу ээ. Бити хуц. Ой, яа. Байх. Хөө баяах уу? Тэрэр байгаа. Дүгээр үү? Яаж вэ? Дүгээр үү? Хайх уу? Ирсэн үү би гэртээ? Ирсэн. Чи. Хогийн бацаа. Чимүүмүү. Яаж намайг тэнд ганцаар ингээд үлдээгээд явуулч чадчихнаа? Би тэндээс 60 км нааша алхаж ирсний чимүү мэдчихэв үү? Би зүгээр хөдөлтөй байх гал тэгээ таад нь өөрө худлаа худлаа юм яриад байсан тий. Хөдөлтөй байх гал. Аа чимүү. Чи үэтив бэ ой а? Би тэнд ямар их зүтгэл мөнгө төгрөгөө гаргаж тэгсэн өөрөө анул. Та өөтлөөрэ заага. Миний ага. Нэ уучлаарай ямар барагдах штэ нэр одоо бос гэр орон цэвэрл та наад үйлдэлээ ухамсарл та шал шахва угаа та ойлголаа мүлх та усан доор 8 удаа та 10 16 24 та яв тэг яв зайл та нүдэн төтэй хараг та Шүдэрийн усаар цантан цагаа шүлэг юугаа уншин байж төрснөөс уурцгүй бахта төрсөн дүн биш төрлийн дүн барья цагаа гуудгууд цагаа хүрт нөө ага та аа нөө ядараа дэрн байгаа мань ага Чи намайг хичнээн километр газар алхаж явсан гэж бодож байна. Тэгэд ядрахгүй юу? А? Хүн? Ядрая. 30 км газар нохоо шуунд баригдах гад ядраад яваад ирлээ би. Дүн сайхан хөл мөлөнд нутаа тэгэд хүүгаа хөлийг минь ага. Зүгээр бай да. На хамаг юм өвдөд байна. Хөл гар нуруу туруу бөгсмөр өвдөхгүй юм алга заа ёо. Доктор баяха. Бүхэн ягаад өвдсөн блэ? Хм? Бүгд нь яагаад өвтөн мөлий таны хөлнөл үү? Хэм мэддэй наа чинь ингээд өчнөө алхацгаар чинь хөлнөөсөө ингээд бүгсмчсэн хүртэл өвдөж гин. Би таныг одоо гандаа орсон юм болов гэж бодоол. А? Гандаа орсон юм болов гэж бодоо. За тэр яах вэ? Тэр өөр юм. Яа яа за зүгээр вэ? Зүгээр вэ? Бош миний нөгөө нэг хар өмд хаана байна? Мэдж байгаа хүн. Оо. Хага болохгүйсэн зүг хинд явчих юм. Энэ дотор нь хүн дэр үлээ. Хүү энэ ми пүүз. Энэ дотор үр юу юу байгаа юм бэ? Ош бүтээкээ. Хой. Ятаа. Чи наастаа. Энэ миний цүнх. Энэ дотор явчих юм. Атаа наа тогтго. Юу? Наатаа өгтгөө. Хүч 50 яах гэдэг юм? Яах гэсэн байгаа наатаараа. Үгүй яах гэж байгаа ч би өөрөө хэмиг гэрээсээ оллоо. Нэрэ. Яах гэсэн байгаа. Хөөе. Наа чи юу юм? Гараад ир. Чи гараад ирэх үү? Даа даа даа.
다들. 자. 자, 미니도 혹시 누굴? 아까가 새끼 사나 데리신 이 토른 걸 어디가 있던 걸 좀 해. 다음 나타시. 쉬 누구나? 야이자가. 사샤. 야이자가. 사샤. 야이자가. 오. 마야노. 야. 야이자가 마야노 오요. 야이자가. 치시 보스들. 이 모든 뜻어. 호스. 자, 야득 그냥. 아? 자, 응글. 아, 미 다나 제시트 아가. 되게 되게 담이 있는 듯이 샤타가 입질. 나한테 뭐 뭔가 한 두고 뒤에 막히다 아가. 내가 너도 나다 애틀가 애틀 갖고 돌아가. 돌고 대하고 아, 미 담아 이때 애틀 이때가 맞죠. 내가 아, 미 들어 다니 일고 있는 듯이 나왔다. 다시요. 나 누울 가라고. Хөрхитөө өмөдөм. Энэ юм амтан бас хүний үр юм болохоор ээж аавыгаа бодоод жоохон жоохон юм энэ дэсээ явуулчихъя л гэж утсан юм байна. Аав ээж нь хотод ажил төрөл хийгээд сургууль соёл сураад сайхан амьдарч байгаа л гэж бодож байгаа байх та хөрхи. Яа тайц. Заац. Ер нь энийг нэг сайхан баярлуулна. Бүлтэг. Бай, нэг болоогоо нутгий яах. Бай. Энийг өмсөхгүй юм чи ухна. Одоо аав руу явуулах гэсэн бий. Хөөе. Алаа та намайг гэрлэлээ хөөхтэн үү? Хм? Гэрлэлээ хөөхтэн үү? За бити. Утлаа маяглаад тач. Хөөгч нь мөөгч нь дандаа би чамд өгдөг жүүд юм уу? Эдэрэг бүгд эрэг. Таагаад. Яа таамт ээ наашлаа. За ах руу ортос. За одоо тавшир. Юу гэсэн юм ахын нэг юм бодлоо. Юу? Хойло хөтөө аа уужрын юм явуулъя. А? Хотоос гой гой юм аваад явуулъя. Аа эдэр юу? Тэ. Тэгэд минь 40 явуулсан хэлчих заяа. Ахан бүх мөнгөнүүдийг нь өгье. Бас нүүр мөр уугаа. Охин нохоо аа. Усна орчих. Тэг. Алаа хан хүмцэг. За. Алаа нүүгээ хөдлөр аа. За. Тагж ингэхгүй шүү. За. За юу. За. Охин нар. Юм болвол дандаа надад хэлжээ. За. Баяа. Алаа хөш. Хурдан яваач тана. Дэлгүр хоршоо хаалаа. Хаяа дагуулаа яваа таа мэ тав. Хөрөө. Хаашиг чи юм авах юм уу авахгүй мэдэр хөдөө мөдөргүй юм явуулах юм уу? Явуулна л та. Тэгэл энэ юу байна? Итлгүр. Энэ доктор үүдэг нөмөө орол доо. А нөмөн үү? Дүгөө нэг годор байсан хоёр охиныг нэг нь нэр нь нөмөн гэхэд байгаа. Чи яд. Тэдний хинтэй байт юм аа. Гэр нь. Бишээ энэ доктор байдаг нөмөн нөмөнгийн дэлгүр өдрөө орой супермаркет дээр электроникс. Йоо нэг ялаач. А ахгүй. Тэ энэ тэдний адил шүү таага. Утаа гараад ээ. Утаа гараад ээ. Гар утаа. Ясэн. Яа тийш нэрий те? Тий, энэ докторт нь би адилаад бүр мөн төгрөг олоод танд юм аад өгсөн мэтэ. Өөрөө надаа юм аад өгөхгүй байсан гэж. Тэгээ би одоо авч өгөхөд явж байгаа юм шүү. За л яваа. Надад дэлгүүр. Айгуул одоо арил намайг таних уу гэж. Ямар том дурхт вэ? Ямар том? Баяа. Тэгтээ, нэтрэ энэ хараа. Энд хардаа амар том дурхт байдаг. Хөөхт нэрээ тийм биш те. Манай Монгол гэрийн бараг нэг хан нэмчүүд байгаа. Нэрээс тэ айгуу том зургтай. Гэрийн хан байхаар л юм байна те. Аа, энийг авах уу? А? Энийг авах уу? Худалдаа. Энийг үү? Тэ. Яг үн худалдаа авах байгаа. Яад энэ аа? Худалдаа авах. А? Худалдаа давуулт яа гэнаага? Яа ч үү? Энэ үү? Тэ. Энэ харин хөдөө явуулуул жоохон харин жоохон сонин уу? Би гэрт орохлоч наач арай томдох юм шүү. Арай өөрийг харъя те.
түүд өөр дуртах уу? Та түүд өөр дуртах байт уу? Тимс тимэл үү? Тимэ та. Өөр тимэс мөнгөндөө төгөөгөө шүү. Та. Хм, бацсан бас. 7 сая төгрөний үнэтэй зурагт авна. Тавшцаар шаар. Шинэ юу нэ? Ямар юм нэ? Уу, хин хараа. Айла хандаа таг. Ямар? Юу ямар гэж чи энийг аа? Ээлтэй надам. Дээлтэй надам аа? Ээлтэй. Аа. Ээлтэй надам гэж. Энд юу зам бай байла? 7 сарын 31-ний дуустал бүх салбараар гэж. Дуу 90 мянга, итэндүү 90 төгрөгөөр дээ та удалтаа авалт хийвдэл ядраа тамаа та өөрөө та. Үшгэ хаорнд чи. Тэг 199,990 төгрөнөөс дээш одоо 5 удаа удалтаа авалт хийхэд 30 мянган төгрөний бонус санаа. Түл дөндөө юм ах уу? 10 удаа авах юм бол 100 мянга. 15 удаа хийдэг гэж байна. 300 мянган төгрөг. 300 мянган төгрөг. Ахуухан аваад ах уу? Түл авъя харин. Юу тоохоолээ. Хали яваарай. Аватах уу би? Аватах уу? Наатаа авах гэдэг юм уу? Энэ гоё юм биш. Энийг аваа. Энэ ингэдэг ахгүй. Манай ээд үстэ. За. Хаяа нөгөө нэг юм харилын тавгаар аавыг тоход унгаадаг ахгүй юу? Аа? Аавыг тоход унгаадаг ахгүй юу? Тэгэд тоход унгахад нь энэ түн гэдэг дуурал аюултай. За. Тань харилын тавг дан гэдэг дуурал үдээ. Муу хэрэг бол. Нэг хангаад өгөхгүй би. Хөөе. Өдөртөө. Түн гэдэг дуурал сайн ахгүй харилын тавг. Энийг ахтуу агаа. Аваач те. Ээд давжид тий. Хатуу айлынхын юм авна. Толгой ороогоо баруун айлуудад юм авна. Голын дээдсийн айлуудад ингээд голын доошийн айлуудад юм авна. Гомбохоо ахын бас байд юм а. Тэр юм авахгүй дараа нь намайг утсаар хөдөрөл унаа. Ингээд юм автан өөр юу авах уу? Чон буура имий байд юм а. Хөрхи амт. Тэгээд дөөлн гэр авъя. Батаах хэрэгтэй хоёр ихр хүүхдээ ядах бат хэр хүүхдээ. Тандгүй мандгүй хүмүүстэй юм аваад байгаа юм шиг үстэй. Ингэсгэд мэд болчихно уу? Болио. Тэ. Та болио бодио. За жоохон юм шиг яваа. Та наатер байгаа. Хаашта доохон хамлаад байна уу юу? Өөр аамаа бүхэн мөртлөө. Аваач та тэгээм. Бат молдно байгаа. Ажилдаа ил бичиж штэ наа. Энийг буулгах гэдэг хаа. Айгуул би дахиад унгаагаад хагалтыг. Чи нэр ихтэд нэг зур тах цалин итг итг чи удаа тах тавтуул юмгаа тав өрөө зүр за тэг за ингэ төвч танд e-shop байгаа юу e-shop багш тийм энэ нам над нь QR код байгаа тэрийг онцуулаад татаад аваад тэгв үт энэ нэг манай энэ бас энэ танад хуучин ажиллаж ирсэн тэгээд бас мэдээд байна л та тий За би энийг ингээд татчих. Энийг татхаар яах вэ? Та 99-94-өөс дээш худалдаа авалт хийснээр хүрт ирүүлж ирэхтэй болж байгаа маа. Тийм бит ээ. Бонус байгаа. Харин тийм ээ. Энэ аппликейшнээр ороод хүрт эргүүлээд бонус авчих юм. 1 сая төгрөг. Хүрт гаргаад өгөө. Хүртний гэлс эргүүлтий. Хүрт гаргаад. Шүн хүрт ирээд байгаа юм. Аппликейшнээр гэж штэ. Аа, та энэ дээр эргүүлэх гэдэг юм уу? Тэгэд та сая төгрөг хөтлөх бонус авах боломжтой. Чи яах вэ? Би эргүүлээд байгаа. Юусуу энэ чинь миний А нэр юу вэ тест электрон бараанаас хийдвэл 999,999 төгрөнөөс дээш худалдаа авалт хийх юм бол сая төгрөг ирэх үү тэрийг ч авчих дүүн үү та тийм хуваад авчих тийм хуваагаад тэр нэг за цангу манай хөргөлтэй ба та бараагаа хөргөлөх үү оо та тэгвэл хөргөлт авъя айгуул би яа та дахаад оо эдрийг хөргөлтч болох юм уу ухаалаад урхны өрөнд арам байгуул харин тийм чи юу нэг зургатнаас авах хэд байх тэгэд ингээд орхиод би хайгаа биччихье те тэгээд манайх би энэ авъя яг энэ яг үргэд өгье гэж штэ наа За. Баярлаа. Хөө юмаа үлдээгээд ингээд явах юм хамаг юм аа. Хүргээд өгнө гэж нам чи араас. За. За сая хамаг юмнууд нь ахын олон сайхан бүгдээ сайхан скотчтой баглахын баглаа нөө зурагт мөрөгтнүүдийг ерөөс ахахгүй болгоцсон. Тэр машин дээр атсан марцсан сансан юм байхгүй. Тэр машиныхын дугаарыг тэмдэглэсэн мэт. Тэмдэглэсэн мэт. Би асуухаар төгөөдөөс асуугаад байт. За гайгүй хоо. 2 хоногийн дараа хэд хоногийн дараа очих гэсэн бэ? Харин хэдэн хоногийн дараа очих гэсэн бэ? За 2-3 хоногийн дараа очих юм шиг байна. Баяхаа. Би тохон давраад байна уу? Гүйгүй миний дөө ерөөсө тавраагүй чи битэн ерөөсө санаа зов зов. Ахын энэ чи бүгдийг ингээд өөрийнхөө мөнгө төгрөгөөр сэтгэлээр ахын ингээд яагаад өгч байгаа вэ? За юу? Тэгвэл одоо давртах уу?
Одоо яг даврах гээд байна. Одоо харж дээ. Хоёулаа хаага. Хөтөө явах уу манах руу? Юу вэ? Танах руу юу? Тий. Дүүн тань хөтөө хөтөөлүүлээ. Хөтөөлүүлээ яа? Тий. Чи одоо юу ярьж байгаа юм бэ? Аа? Хөтөө явж хөтөөлүүл юм үлээч шиг. Яг чи жин намайг юу хүүгэн та өөрөө намайг хотлуулээ хотлуулээ гэдэг үү те. Тэгэхээр би тань хөтөө хөтөө явж хүлээ. Хөтөө өдүүлээ. Хөтөө хөтөө гэдэг хэвэн. Тэгээд аа хойлоо хөтөө явъя тэхүү. Одоо би тань дэнхэн хөтөө өдүүлнээ.